За, бүгдээрэнд энэ өдрийн мэнд хүргэе. За, хоёр асуулт байна. За, нэгдүгээрт нь ер нь нийгмийн халамж гэдэг бол аливаа улс оронд бол зайлшгүй байдаг. За, тэгээд өнөөдөр бол манайд хэрэгжиж байгаа нийгмийн халамжийн тухай хууль бол хүн амын өсөлтийг дэмжих, гэр бүлийн хөгжлийг дэмжих одоо агуулгууд бүгд байгаа. Гэтэл яг халамжийнхаа хуулиар олгогдож байгаа ер нь нийт төсвийн 70% нь өөрөө яг энэ халамжийн биш, хүн амын бодлогод чиглэгдсэн байдаг, тийм ээ. Хүүхдийн мөнгө, за тэгээд дээр нь одоо жирэмсэн эхийн тэтгэмж, 0-3 нас хүртэл хүүхэд тасарсны тэтгэмж, эх хүүхдэд чиглэсэн үйлчилгээнүүд нь 70 гаруй хувь нь болчихж байгаа. За, үлдсэн 30% нь халамж руугаа явчихдаг. Тэгэхээр энэ халамж одоо хүн лүү чиглэсэн энэ хоёр үйлчилгээг хэзээ салгах вэ? Энэ салгаагүйгээс болоод одоо нийт төсөв маань ерөөсөө Монгол улсын нөгөө халамж хавтгайрсан гэдэг гол ярианы сэдэв энэ болдог. Халамж хавтгайрсныг нь хүртээд байгаа хүмүүс нь хөгжлийн бэрхшээлтэй хүргэн хүмүүс, тэгээд дээр нь ахмад настан юм шиг санагдаад байдаг. Ингээд нөгөө хүмүүс маань л Монгол улсын төсвийн хамаг мөнгийг хэрэглээд байгаа юм шиг ийм нийгэмд ойлголт төрөөд байгаа. Тэгэхээр хүн амын бодлогод зориулж байгаа энэ төсвөө хөгжлийн бэрхшээлтэй иргэн болон тусгай одоо тэр нөгөө яг зорилтот бүлэгт зориулж байгаа энэ хоёрыгоо хэзээ салгах вэ? За, нэг, хоёрдугаарт нь энэ Монгол улсын нэгдсэн төсвийн 2027 оны төсвийн хүрээний мэдэгдэл 28-аас 29 оны төсвийн төсөөллийн тухай хуулийн төсөлд нийгмийн халамжийн тухай хуульд заасны дагуу төсвөөс хуваарилагдах зардлын дээд хэмжээг 27 оны төсвийн хүрээний мэдэгдэлд 2 тэрбум 823 сая төгрөг, 28 29 оны төсвийн төсөөлөлд 2 тэрбум 998 3 тэрбум 170 сая төгрөг гэж тусгахаар заасан байна. Тэгэхээр энэ нь одоо яг салгаад яг энэ нөгөө зорилтот бүлэг рүүгээ, хөгжлийн бэрхшээлтэй иргэд рүүгээ, иргэд рүүгээ зориулсан яг энэ дэмжлэг нь мөн үү? Эсвэл ерөөсөө хүн амдаа чиглэсэн нь юм уу? Энийг яг тодорхой хэлээд. За, хоёрдугаарт, за төрийн өмчийн компани үйлдвэрийн газруудаас 2025 онд аудитын тайлан гарвал нийт 8.4 их 80. За, тэгээд 648 зөрчил илэрсэн байгаа. Тэгэхээр энэ дээр 323 зөрчилд нь 5.9 их наядын акт тавьсан байгаа. За, тэгээд албан шаардлага, за албан шаардлага нь 5.9 их наядад 619 сая төгрөгийн төлбөрийн акт тавьсан, 152.6 тэрбум төгрөгт хариуцлага тооцоолох ийм шаардлагууд хүргэгдсэн байна. За, тэгээ одоо бидний хамгийн сайн мэдж байгаа нэг хамгийн ашигтай ажилладаг Эрдэнэс таван толгой компани дээр манд хүртэл энэ 5.3 их наядын асуудал байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр гарсан энэ зөрчлүүдэд одоо ямар арга хэмжээ авсан бэ? Энийг засаж залруулах талаар ямар арга хэмжээ авах гэж байгаа вэ гэдэг энэ тал дээр одоо асуултад хариулт авъя гэж бодож байна. За, Абубакар сайд хариулъя. Баясгалан гишүүний асуултанд хариулъя. Тийм, одоо яг төсөв дээр суугаад явж байгаа одоо зардлын ангилал гэх юм одоо 2.8 их 80 төгрөг үндсэндээ ирэх жил Монгол улс маань одоо халамжид зарцуулахаар харагдаж байгаа. А тийм учраас бодлогын яамнаас хүн ам зүйн бодлого руу чиглэсэн, гэр бүлийн хөгжил рүү бодол чиглэсэн зардлуудаа бид нар гэр бүлийн хөгжлийн тухай хууль руугаа аваад, одоо жишээлбэл хүүхдийн 1.5 их 80 төгрөг байна тийм ээ. За мөн одоо 1-ээс 3 насны хүүхэд одоо эхийн мөнгө гэх зэрэг гэр бүлийн хөгжил рүү, хүн ам зүйн бодлого руугаа чиглэсэн зардлуудаа бид нар гэр бүлийн хөгжил рүү, хөгжлийн хууль руугаа авчихаар яг халамж дээр манай Монгол улс маань жилдээ 600 орчим тэрбум төгрөг зарцуулж байгаа. 600 орчим тэрбум төгрөг. А нөгөө талдаа гадны одоо экспертүүд хэлэхдээ танай энэ халамжийн зардал чинь өндөр харагдаад байна гэдэг. А нөгөө талдаа дэлхийн аль ч улс халамж шаардлагатай байгаа иргэддээ халамжаа өгсөөр л байдаг. Өгч ёстой. А ирэх жилийн 2027 оны улсын төсөв дээр одоо асаргааны тэтгэмж, хөгжлийн бэрхшээлтэй хүний авдаг одоо сар тутмын тэтгэмж энэ тэрийг бид нэмэгдүүлж оруулж санал өгч байгаа. Энэ маань нөгөө талдаа одоо инфляцтай уялдуулж бид бас нэмэгдүүлэх ёстой. За халамжийн тэтгэвэр авдаг иргэд байдаг ч юм уу, тийм ээ. Тийм учраас энэ 2.8 их 80 төгрөг бол ерөөсөө тэр чигтээ халамжийн зүйл бас биш шүү. Энэ бол гэхдээ одоо яг хуулийн зохицуулалтаар тэгэж ойлгогдохоор байгаа. Тийм учраас бодлогын яамнаас хоёр хуулиараа сая бид нар хамгийн сүүлд халамжийн тухай хуулийн нээлттэй хэлэлцүүлгээ хийлээ. Одоо яг нээлттэй хэлэлцүүлэг явж байгаа учраас иргэд маань, улсын хурлын гишүүд маань энэ дээр санал өгөх асуудал нээлттэй. За, гэр бүлийн хөгжлийн тухай хууль бол бүх яамнуудаас саналаа аваад олон нийтийн хэлэлцүүлгээ хийгээд одоо засгийн газраар хэлэлцүүлэхэд бэлэн болчихсон. Энэ бол хүн ам зүйн бодлого. Гэр бүлийн хөгжлийн тухай бодлого. Монголын төр одоо байж байгаа 900 гаруй мянган Монголын энэ гэр бүлийг яаж яг бодитоор дэмжих гээд байгаа юм бэ? Энэ хүн ам зүйн өсөлтөн дээр Монголын төр яг яаж анхаарах гээд байна? Дэлхийн маш олон улсууд маань өнөөдөр ажиллах хүчний эврэлд гарчихсан байна шүү дээ. Өнгөрсөн нэг өдөр би Чехийн элчин сайдтай уулзлаа. Танайхаас 100000 ажиллах хүч авъя. Японыхаар Европ тэр чигтээ. Тийм учраас бид нар өнөөдөр энэ төрөлтийг дэмжсэн гэр бүлийн хөгжлийн бодлогын энэ хуультайгаа уялдуулж өгөж явахгүй бол 20 жилийн дараа одоо бид нар ямар байдалд хүрэх вэ? 2025 онд Франц улс анх удаа нас барсан иргэд нь төрсөн хүүхдийн тооноос илүү гарчлаа шүү дээ. Өнөөдөр бид нар энэ арга хэмжээг авах ёстой л дээ. Тийм учраас бид нар гэр бүлийн хөгжлийн тухай хууль дэмжигдээд явсан. Бид нар засгийн газар дээр хэлэлцүүлээд оруулж ирнэ. За, халамжийн тухай хууль маань одоо олон нийтийн хэлэлцүүлэг явж байгаа. Тийм учраас таны хэлсэн саналыг дэмжиж байна. Ийм ч байх ёстой. Халамж нь яг алийн, а нөгөө төрийн хүн ам зүйн бодлого нь аль юм бэ гэдгийг энэ хуулиудаараа салгаж өгөхөөр ажиллаж байгаа. За, Энхбаяр сайд хариулъя. За, баярлалаа. Тэгэхээр одоо манай засаглалын хамгийн гол асуудал бол энэ төрийн өмчийн компани засаглалын асуудал болж хувирсан. За, энэ өөрөө авдлага, гинжин урвал, энэ олон жил авлига хулгай гол асуудал бол ерөөсөө төрийн өмчийн компанид байна. Улсын их хурл буюу ард түмний төлөөллийн байгууллагын хараан хяналтаас их хол байна. Төсөв нь орж ирдэггүй. Тайлан орж ирдэггүй. Зөвхөн юу орж ирж байгаа нөхөр та яг аудитын тайлангаас сая хэлж байна. 2025 оны гүйцэтгэлээр төрийн өмчийн компаниуд дээр 5.9 тэр их 80 төгрөгийн өөрийн авлагын асуудал ингэж орж ирж байгаа. За, энэ бол хэрэглэхийн сайд дээр бичигддэг юм байна. Төрийн өмчийн хувьцаа эзэмшигч гэдгээрээ. Тэгэхээр одоо төсвийн гүйцэтгэл яригдах үед, аудитын тайлан яригдах үед энэ асуудал бол илүү тодорхой яригдана.